Төвөмг үйлдвэрлэлийн төв болон хөгжих хамгийн боломжтой газар гэж үздэг. Ирээдүйд дагуул хот болон хөгжиж хүн амын төвлөрлийг бууруулах бүс нутагт олон хүнийг ажлын байраар хангах боломж байна. Тиймээс Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачлан хэрэгжүүлж байгаа хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөнд Төвөмг гол түшиц газар болон хөгжихийг уриалж байна. Үндэсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөнөөр манай улс 19 нэр төрлийн бараа бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж дотоодын хэрэгцээг хангахыг зорж байна. Төв аймаг 19 нэр төрлийн бүтээгдэхүүнүүдээс 15-ыг нь үйлдвэрлэж байгаа юм аа. Гэхдээ үйлдвэрлэх тоо хэмжээ цөөн учраас үндэсний хөдөлгөөнд нэгдэж үйлдвэрлэх хүчин чадлаа нэмэгдүүлэх эрэлтэн тулгуурласан бүтээгдэхүүнүүдийг нийлүүлдэг болох нь чухал байна. Бидний байгалийн баялгаас ашигтмал уулуурхаас ашиг олж байгаа ч гэсэн бидний хүнс үйлдвэрснээрээ ажлын байр нэмэгдэж хүнс үйлдвэрлэж бий болгосноороо дотоод хэрэгцээгээ хангаснараа бүс нутагтаа хүнс экспортлох зорилго болно гэдгийг бол илүү Монголын ард түмэн тэр тусмаа төв аймагчуд маань бас илүү анхаарч илүү хөдөлмөрлөж ажиллах юм бол хөдөө аж ахуйгаас гарч байгаа бүтээгдэхүүний үнэгүүдэл арилгах ийм боломж бол бүрдэн гэсэн үг. Бид хамгийн гол нь сумдтай эдийн засгийн бүтцийг бий болгох хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийн стратеги төлөвлөлтийг боловсруулан ажиллаж байна. Мөн одоо бүтээгдэхүүн үйлдвэрлэгч нарынхаа борлуулалтыг дэмжих зорилгоор одоо борлуулалтын нэгдсэн системийг бий болгож байна. Улаанбаатар хоттойх одоо бодлооны төв, дэлгүүрүүдтэй борлуулалтын гэрээ байгуулан ажиллаж байна. Банкуудтай, батландаалтын сантай мөн одоо гэрээ байгуулан ажиллаж байна. Төв аймаг өөрийн хэрэгцээг хангахын зэрэгцээ Улаанбаатар хотын хүн амын сүүний 45%, махны 40%, төмс хүнсний ногооны 57%-ийг хангаж байна. Түүнчлэн үр тарианы 26%, хүнсний ногооны 18%, төмсний 57%-ийг үйлдвэрлэсээр иржээ. Хүнсний хувьсгал хийгдсэнээр энэ тоо 2-3 дахин өсч гадаадын зах зээлд гарах бүрэн боломжтой гэж үзэж байна. Хөдөлмжийн аж ахуйгаараа аймагтаа болох тэргүүлэлээ. За нийтээ нэг одоо 2.8 га газарт одоо 96 тонн сурааж ирснараа цаашдээ зүгэрч. За энэний маань зүгүүлсэн бол шалтгаан бүхэл хөрсийг хамгаалах тийм ээ. Хөрсийг нөхөөсөө. За баг газраас одоо хэмжээний хөрсийг жилийн дөрвөлдөр турааж авах гэдэг ийм одоо зүйл дээр бид үг дэмжиж байна. Аймагтай тэргүүлсэн. Энэ жил тус аймаг 300 орчим мянган тонн ургац сураа авч улсын хэмжээнд дээгүрт бичигдэж байна. Үүнээс хүнсний ногооны ургацаараа Төв аймгийн Эрдэнэ сум тэргүүлсэн бол Үр тариа Улаан Буудаан ургацаараа Арх ус сум тэргүүлж Сүмбэр сум удааллаа.